Гэр хорооллын дахин төлөвлөлтийн хүрээнд Чингэлтэй дүүргийн 10 дугаар хороондоо 3471 айлын орон сууцны барилгын ажил эхлээд байгаа. За барилгын ажил 2017 онд эхэлсэн бөгөөд 2026 он гэхэд дуусч сургууль цэцэрлэг, эмнэлэг бүхий орон сууцны жишиг хороолол болох юм а. Өнгөрсөн оноос төслийн эхний шатны бүтээн байгуулалт эхэлсэн. За эхний шатны бүтээн байгуулалтын ажил энэ оны 11-р сард дуусч 234 айлын орон сууц ашиглалтанд орох юм байна. Гэр хорооллын хөгжлийн газар Бармон компани хамтран шинжлэх хорооллыг Чингэлтэй дүүргийн 10 дугаар хороонд байгуулахар барилгын ажил өнгөрсөн оноос эхлээд байсан. Энэхүү төслийн хүрээнд зөвхөн орон сууцны хороолол биш, 120 ортоо нэгдсэн эмнэлэг, 360 хүүхдийн цэцэрлэг, 960 хүүхдийн дунд сургууль ашиглалтад орж 3471 айл орон сууцанд амьдрах боломжтой болох юм. Төслийн эхний шатны ажлууд хийгдэж эхэлсэн бөгөөд энэ оны 11-р сард ашиглалтад орох 234 айлын орон сууцны барилгын ажил 50% та явж байна. За энэ төслөөс болж одоо тохирсон нэг ч иргэн байхгүй. За энэ газраа чөлөөлж байгаа айлууд бол газраа орон сууцаар сольчих. За ингээд одоо газраа чөлөөлсөн гурван талт гэрээ байгуулсан 80 айл энэ орон сууцанд орох юм. Эхний ээлжинд барилгыг барих газрыг Бармон компани иргэдтэй гэрээ байгуулан өөрсдийн зардлаар газар чөлөөлөх ажлыг зохион байгуулсан байна. Ингэхдээ 1 метр квадрат газрын 200 мянган төгрөгөөр үнэлэн иргэдэд үнийн дүнтэй дүүцэх өртөгтэй орон сууцыг өмчлүүлэхээр тохирсон гэлээ. Өөрөөр хэлбэл иргэд 1.7 га газартай байсан бол 140 сая төгрөгийн өртөг бүхий хідэнч барь авах боломжтой гэсэн үг юм а. Хувийн хвшлүүд гэр хорооллын дахин төлөвлөлтийн үйл ажиллагаанд нэлээд идэвхтэй оролцож эхэлж байгаагийн гол одоо бас жишээ нэнд байж байна. Өөртөө газар чөлөөлтөө хийгээд, хөрөнгө оруулалттай хийгээд, ямар нэгэн байдлаар урьдчилгаа төлбөр авахгүйгээр одоо эхний ээлж байгаа барилгыг бариад, иргэдэд яг ингээд хэрэгцээ шаардлага, энэ орчин нөхцөлийг хангасан, аюулгүй байдлыг хангасан, чанар стандарт нь нийцсэн ийм барилгын одоо орон сууцны барилгыг барьж, тэгээд дараа нь одоо санал болгох замаар энэ ажлаа эхлүүлж байгаа. Гэр оролтын дахин төлөлт хөрөнгө оруулалт хийж байгаа аж ахуй нэгж иргэдийн дэд бүтцийг нийслээс одоо улс нийслэлийн төсвийн хөрөнгө оруулалтаар татаж өгнө гэсэн ийм одоо дүрм журамтай байдаг учраас тэр хүрээнд нь шаардлагатай зам дэд бүтцийн асуудлыг шийдвэрлэж өгнө. Чингэлтэй дүүргийн А зэрэглэлийн бүсэд тооцогдох энэхүү газарт эхний ээлжинд 35 айлын газрыг чөлөөлнө. Ажлаа эхлүүлсэн нь энэ юм байна. Гурван том худалдааны цогцол бүр 72 блок барилга бүхий энэ төслийн ажилд хувийн хөвшлийнхний газар чөлөөлөх асуудал хүндрэл үүсгэж байгааг Бармон компанийн онцолж байлаа. Нийслэлийн удирдлагуудын зүгээс эхний ээлжинд 32-оос шанхур зах хүртэлх 800 орчим метр авт замын ажлыг шийдэж өгөхийг тед хүссэн юм а. Сүүлийн үед бага насны хүүхэд сургахгүй алга болох